иргэдийн хэрэглээний зээлийг 90 хоног хойшлуулах шийдвэрийн хэрэгжилтэд дүнэлтийжээ. Ингэхдээ арилжааны банк болоод банк ус санхүүгийн байгууллага иргэдийн төлөөллөлийг оролцуулсан байна. Улмаар хэрэглээний зээлийн үндсэн төлбөр хүүг хойшлуулах шийдвэрийн хэрэгжилт арилжааны банкудад 0.5%-тай хэрэгжиж байна гэж дүгнжээ. Харин 158 банк ус санхүүгийн байгууллага нийтдээ 58 тэрбум төгрөгийн зээлийг хойшлуулсан нь хэрэгжилт 12%-тай гэж дүгнэгдсэн байна. Тиймээс дээрх шийдвэрийн хэрэгжилтэд онцгой анхаарах хэрэгтэй гэлээ. Үүнээс гадна гадаадад ажиллаж амьдарч байгаа иргэдийн амжиргааг дэмжих чиглэлд шаардлага хургуулж байгаагаа хэлсэн юм а. Гадаад байгаа монголчууд маань ажлын байргуу болсон, цалин хөлсгүй болсон, орон байргуу болсон гэд маш их хүндрэлтэй тулж байгаа. Тэгээ энэ хямралын үед засгийн газрын тусгай сангийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулж элчин сайд яамдуудын дэргэд байдаг иргэдийг дэмжих санг мөнгөжүүлэх асуудлыг сангийн хөрөнгийг төсөвт зохицуулалт хийх замаар эрс нэмэгдүүлэхийг дор хаяж 100 дахин нэмэгдүүлэхийг 10 дахин нэмэгдүүлэхийг шаардах ёстой. А ийм цар тахлын үе гэхлээр өнөөдөр улс орон бүрт гадаадын иргэдийг үзэн ядах, гадуурхах. Үнэхээр энгийн үед байхгүй юм цоошин нөхцөлүүд бий болж байна. А энэ цаг өнөөдөр үнэхээр Монгол улс гэж байгаа юм бол Монгол улсын иргэн хаанч байсан Монгол улсын иргэн Монгол хүн муу юм бол өнөөдөр Монголын төр өнөөдөр энийг бодлого хуйлуудаа засч инсэд энэ дээр бол үнэхээр тэр шаардлагатай хөрөнгө мөнгөний гаргаад өнөөдөр энэ иргэдэд бол аврах ёстой. Тус намын зүгээс засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн цэцлийг өргөн барьж байгаагаа хэллээ. Цаашид эх орондоо ирэх хүсэлтэй мянган иргэний нийяралтай татах шаардлага тавин ажиллахаа онцлсан юм а. Улаанбаатар төмөр зам нийгэмлэг өнгөрсөн жил ачаа тээврийнхээ 30%